За тэгэхээр хэрвээ энэ дотор одоо модуль дотор хэрвээ үл мэдэгдэх байвал яах вэ? Үл мэдэгдэх тоо буюу за хувьсагч байвал яах вэ? Жишээ нь x гэдэг тоо модуль дотор байвал энийг яаж тодорхойлох вэ гэхээр энэ хоёр нөхцөлд сална. X гэдэг тоогоо хэдүүлээ мэдэхгүй байгаа болохоор x энд байна уу? Эсвэл энд байна уу гэдгийг мэдэхгүй тий. Одоо утгыг нь олж чадахгүй гэсэн. X сөрөг тоо юм уу, эерэг тоо юм уу гэдэг нь бол асуултын тэмдэг болоод байна гэсэн үг. За тэгэхээр эндээс бол хоёр нөхцлөөр сална. За жишээ нь x бол одоо хэрвээ тэгээс их байх юм бол хэрвээ x-ний эерэг тоо байх юм бол энэ модуль доторх энэ x-ийг шууд x болгож гаргаж ирнэ. Харин энэ нь тэгээс бага тоо байх юм бол за тэгээс их буюу тэнцүү. Тэг байх юм бол бас шууд гараад ирнэ шүү дээ, тий. Хэрвээ тэгээс бага тоо байх юм бол энийг эерэг болгохын тулд модуль доторх x манууд хасах тэмдэг тавиад за ингэж гаргаж ирнэ гэсэн үг. За тэгэхээр энийг бол одоо тэгштгэл биш одоо тэнцэтгэл биш болон тэгштгэл бодоход бол энэ маш их хэрэг болно. За энэ жишээ нь модуль дотор x дээр нэмэх нь 2 тэнцүү за 6 байлаа гэж бодъё. Энийг тэгвэл яаж бодох вэ гэхээр за энэ модулаас ямар ч нэг тоо гарч ирээд тэр нь 6-тай тэнцэх хэрэгтэй байна. Тэгвэл x-ийн оронд хэд байж болох вэ гэсэн асуулт байна гэсэн үг. За тэгэхээр нэгдүгээрт нь хэлээ эндээс за хэрвээ энэ бол системийн хаалттай за систем гэдэг хичээл дээр бол үзсэн x дээр нэмэх нь 2 нь тэгээс их буюу тэнцүү байх юм бол энэ бол эерэг тоо байна гэж үзэж байна гэсэн үг тийм. Хэрвээ модуль дотор ингээд бодоход нь хэрвээ эерэг тоо гарч ирж байгаа юм бол x дээр нэмэх нь 2-ыг шууд одоо хаалтын одоо ортолт сөрөг тэмдэг тавихгүйгээр 6 гэдээ ингэж задлаа. Харин эндээс сөрөг тоо гарч ирж байвал яах вэ? x дээр нэмэх нь 2 нь хэрвээ тэгээс бага байх юм бол энд хасах тэмдэг тавиад эерэг болгоно гэсэн үг тийм. Эндээс гарч ирж байгаа энэ тоогоо хэдүүлээ. Энэ тоо гэдэг сөрөг тоо байна гэж үзэх гээд байна гэсэн үг. За тэгэхээр за ийм системийг бодноо. За тэгэхээр энд бол x нь хэрвээ 2-оос их буюу их үед x тэнцүү за 4. За харин x нь 2-оос бага үед бол x нь хасах 2-оос шүү дээ. Хасах 2-оос байна. Хасах 2-оос бага үед бол хасах x-ээс хасах нь 2 тэнцүү 6 буюу x тэнцүү хасах 8 болох нэ. За тэгэхээр эндээс бол одоо 2 хариу гарч ирлээ. За ямар 2 хариу гарч ирвэ гэхээр x нь хэрвээ хасах 2-оос их байх юм бол эндээс 4 гэдэг хариу, харин хасах 2-оос бага байх юм бол хасах 8 гэдэг хариутай. За энэ хоёр хариу бол хоёулаа энэ хасах 8 нь хасах 2-оос бага болж байгаа болохоор энэ шийд болно. За 4 нь бас хасах 2-оос их болохоор бас шийд болно. За энийг хэдүүлээ буцаж олоолаад шалгаад үзье. Хасах за 4-ийг тавилаа гэж бодоход 4 дээр 2-ыг нэмээд 6. За эерэг болохоор эерэг 6 тавьж байгаа болохоор хаалтгүйгээр шууд энэчээ гарч ирнэ гэсэн үг. Харин хасах 8-ыг энэчээ тавих юм бол хасах 8 дээр 2-ыг нэмээд хасах 6. За хасах тэмдгээр хаалт задал одоо сөрөг гэж үзсэн бол хоёулаа ортолт хасах тэмдэг тавьж байгаа. Тэгэхээр хасах 6-ыг хасахын нэмэх болоод 6-тай тэнцүү болоод энэ хоёр маань бол хоёулаа энэ хоёр маань бол хоёулаа энэ тэгшгэлийг хангаж байна.